Чи яаж төрж исэн бэ? Би ч эрэгтэй юм чинь төрөхгүй шүү дээ. Үгүй, ээжхэн гэдснээс яаж төрж исэн бэ? Тэрийг Аа, ээж мэдхүү гэдснээс үү? мэдхүү юу? За, хөрс тартан Мэдхүү. гэхэд хүн болж төрөхдөө одоо тэгээ чаралжил төрсөн бах та. Тийм үү? Тий. Би амар гоё төрсөн шүү дээ. Яаж? Чи таалтай. Инээж үү? Би гэртээ төрсөн заяо. Аа, тийм үү? Тэгэд намайг ихээр авсан эмч нэ шүү дээ. Аа, Эмч биш. хэн явсан? Манай аав. Аа, тийм үү? Тийм. Аа, за. Тэгээд манай ээж төрөөд манай аав ихээр аваад тийм би гарсан байхгүй. Аа. Бас сонирхолтой юм те? Тийм. Тэгээ би аавын хамгийн хайртай амиа охин. Аа. Ирэх айлын баг тэгэхэд. Аавынхаа хүзүүнээ зүйлт юм биз дээ. Тийм. Манай аав чи ер нь их бариад авчдаг байсан гэсэн. Төрүүлээл явчихдаг байсан гэсэн шүү дээ. Дүүнийхээ хүүхдийг төрүүлжсэн гэсэн. Өө, за. Тэгэл өөр манай хажуу айлын эгч мэгч чинь жирэмсэн байхдаа яна болохгүй бол дуудана шүү гэж аав тэгдэг гэсэн шүү дээ. Манай аав нөгөө нэг бурал эмээ бураа ээжтэйгээ хамт өссөн байхгүй юу? Аха. Тэгээд манай аавын бураа ээж нь болохоор яг тийм одоо юм тал бүрийн юм эвдүүтэй гэх юм уу? Яг ингээд хийчдэг. Тэгээд ер нь аа бураа ээжээс их юм сурсан гэж ярьдээ. Аа, нөгөө хуучтай үгийг хөл болгож яв, хамтай үгийг алт болгож яв гэдэг шиг л. Тийм. Тэгээ ер нь хүнээс юм сурахад ер нь их илүүдэд байхгүй.